Нэгдүгээр энэ инфляцийг нэлээд өдрөгөл төсөөлж харагдаж байна. За яг энэний өмнөхийн одоо 25-26% онд одоо бас яг иймэрхүү байдлаар оруулж ирж байсан. За энэ чинь дагаад төсвийн одоо мэдээлэлүүд бол орж ирнэ. Төсөв орж ирэхдээ яадаг вөхөр нөгөө цалин хөлс тэтгэвч бус зүйлүүдийг яг энэгээр чинь бариад тавьдаг. Гэтэл яг түрүү жил одоо та бүгд маань инфляцийг 7% байна гэж хэлсэн. Одоо яг хэдтэй байгаа вэ? За энэний гол мөн одоо шалтгаан юу байгаа гэдгийг бол асуумаар байна. За хоёрдугаар өнгөрсөн 7 хоногт Монгол банкн дээр очихоор инфляц одоо 2 оронтой тоонлоо шилжсэн. Ерөөсө 3 бүтээгдэхүүнийг олж нэрэлсэн. Мах, төмөс, за дижитал түлшгээд. Та бүгд болохоор одоо цалин хөлс тэтгэвэр нэмэхээр одоо инфляц 50-д туучин пупал гэдээсээ одоо яг нэг үлэхэд бол инфляцийн чинь гол хүчин зүйлүүд нь бол өөр асуудалтай байгаа даа шүү дээ. Нийлүүлэлт, хангалт, зохион байгуулалт. За яг хөө төлшийг бол одоо ойлгож болох юм. Геополитикийн асуудал гэдэг. Тийм учраас одоо манай мөнгөний бодлогын доктортой зөвлөж гисэн тэр за манай засгийн газар ч гэсэн тэр ерөөсөө энэ инфляцийг юу гэж тайлбарлаж ирсэн бэ гэхээр одоо энэ төвшөнд л барихыг зорино гэдэг. За энэний хохирогч нь хэн болоод байна вөхөр одоо энэний дараа төсөв дээр орж ирэхдээ инфляц 7%-тэй байгаа юм чинь 7% л гэдэг байдлаар орж ирэх байх л та. Гэтэл эдийн засгийн хөгжлийн сайд өнгөрсөн 7 хоногт юу гэж мэдгдсэн вөр тэтгэврийн нэмэгдлийн асуудал 3.2 орчим хувиар бол хоцорж байгаа буюу инфляцаа гүйцээгүй гэж хэлсэн. Тэгэхээр энэ чинь хохирогч нөгөө жирийн ард иргэд л болоод байна л та. Тийм учраас энэ инфляцийг та бүгд минь яаж тооцож одоо ингээд одоо 29 он гэхэд бол 5% оруулах гэж. Гэтэл гадаад дотоод нөхцөл байдал гэдэг юм зүйл чинь бол амаргүй байгаа. Бид нар өөрөө хамгийн их одоо бас өөрсдөө үйлдвэрлэж чаддаг махаач гэсэн барьж чадахгүй шүү дээ. Энийг яах юм бол цааш та нэг талд нь бол одоо яг махны үн өсөх нь бол малчтад сайн гэдэг. Гэтэл яг энэ дээр малчтын гар дээр байгаа мах чинь өсөөгүй байлаа. Яг бод байдал дээр. Тийм учраас бол энийгээ одоо зохицуулах юм хийхгүй бол инфляци чинь одоо ийм бага төвшнгөөр тооцсон гут нь ард нь энийг индексүүлэх олон юмнууд хүлээж байгаа учраас бол тэнд байгаа хүмүүс чинь одоо хохирчлээ л та. Тэгэхээр энэ тал дээр бол би нэгдүгээр тайлбар авъя. Хоёрдугаарт за нөгөө том ордуудынхаа нөгөө эдийн засагт төр роялтойгоор аавна гэдээсээ энэ юмнууд нь юу болж байгаа вэ? Авах юм уу, авахгүй юм уу? Татвар авах ёстой татвар болон төрд авах ёстой тэр ногдол ашгуудаа одоо хэзээ авах юм бэ? Өдөртөл 100 тэрбумаар л одоо тоологж байгаа гэж би бол ойлгоод байгаа шүү дээ. Энэ тал дээр бол одоо та бүгдээс асуумаар байна. За 5 номерын микрофон. За Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр инфляцийн хувьд бол төсвийн хүрээнд дээр 2027 онд 7% байна, 28, 29 онд 6-5% байна гэсэн ийм төсөөлөл хийсэн байгаа. Тэгэхээр инфляц гэдэг бол ер нь маш макро эдийн засгийн чухал үзүүлэлт. Тэгэхээр инфляцийг одоо хэд түвшинд барьж хүлээж байна вэ гэдгээс ер нь эдийн засагт иргэдийн хувьд, аж ахуйн нэгжүүдийн хувьд бүх төрлийн хүлээлт нь бас өөрчлөгдөж байдаг. Инфляцийн түвшинг тооцохдоо Монгол банкны бодлогын одоо зорилтод түвшинтэй бас уялдуулж тооцсон байгаа. Энэ нь эх онд бол 6 дээр нэмэх хасах 2 буюу багадаа 4, одоо ихтэй 8 байна гэсэн энэ одоо үзүүлэлтийг бас ашиглаж тооцсон байгаа. Үүний цааталт бол үзүүлэлтийг тооцохдоо хүнсний болон хүнсний бус инфляциар мөн эдийн засагт бий болох одоо эдийн засгийн тэлэлтийн нөлөө гэдэг олон хүчин зүйлсүүдийг бол энэ тооцож үзсэн. Өнгөрсөн оны хувьд бол энэ үндсэндээ бол Монгол банкны зорилт түвшинд хадгалагдсан оны эцэст инфляцийн түвшин 7.5% байсан. Энэ оны эхний 3 сарын байдал дээр ч гэсэн үндсэндээ Монгол банкны зорилттой түвшинд бол байсан. Харин 4-р сараас энэ инфляцийн түвшин 10.1% болж өссөн. Гэхдээ хүнсний одоо инфляц бол гарцсангүй өндөр. Үүн дотор мах мөн ногоо тэгээд зарим одоо гурилан бүтээгдэхүүний үн бол өссөн байгаа. Гэхдээ цаашдаа энэ өсөлт нь болохоор ялангуяа одоо хүнсний бус бүтээгдэхүүн тэр дотор дизель дотор энэ одоо тогтвортой байдлаар үнийг хадгалах юм боломж бий болж байгаа. Махны үнийн хувьд бол одоо ирэх саруудаас эхлээд одоо харцангуй буурах юм хүлээлттэй байгаа. Энэ нь бол юу гэхээр инфляцийн түвшин энэ зорилт түвшинд хадгалах юм орон зай бий болно гэж харж байгаа.
Хоёр дахь асуудал тэр төрийн эзэмшлийн хувьтай холбоотой асуулт асуусан шүү дээ. Төрийн эзэмшлээ. Хариулах хүн байхгүй юу? За, бичгээр хариу өгнө шүү. За, тодруулъя нутагш шүү. Тэгээ ийм чухал төсвийн асуудал ярьж байхад төсөвд орж ирэх орлогыг хэрхэн ямар явцтай байгаа гэдэг тал дээр хариулт өгөхгүй хүн байна гэдэг. Би сангийн яам энэ бусад төр орд газруудтай байгууллагуудтай хэлцээр хийж байгаа хүмүүсийн дотор би байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Хоёрдугаар энэ төсөв дээр маш олон одоо бүтээгдэхүүн тендерүүдийн энэ үнэ инфляциас болоод бас дахиад бахан нэмэлт зардлууд нэхээ суудсан байгаа юм байна. Энийг одоо ер нь яах юм бэ? Та хэд ингэж зардлын дээд хязгаар гэл нэг баахан юм оруулж ирээд идэг. Урсгал зардлын дээд хэмжээ гэж оруулж ирээд идэг. Гэтэл энэ хөрөнгө оруулагчид чинь өөрсдөө ер нь хэр үр өгөөжтэй байгаа юм бэ? Эргээд яг нэнийг хүлэхэд бол одоо баахан валюта гадагшлуулдаг. Гадны ажил хүчийг авч орж ирээд гадаадаас баахан импортын бараа бүтээгдэхүүн оруулж ирээд тэгээ зарим нь бол одоо цаасан дээр голдуу зарим компаниуд нь орж ирээд ингээд эргээд эдийн засгтээ шингэж өгдөггүй, жижиг дундуудаа дээш нь татдаггүй ийм л юм яваад байгаа. Тэгэхээр энэ тал дээр би нэг асуумаар байна. 5 номерын микрофон. Эрдэнэт гишүүний асуултанд нэмж хариулъя. Энэ дээр төсвийн хүрээний хувьд бол яг төсвийн доктортой байдлын тухай хуульд заасны дагуу энэ гол 9 үзүүлэлтийг бол оруулж ирж байгаа. Үүн дээр тэнцвэржүүлсэн орлогын дээд хэмжээ мөн нийт зарлагын дээд хэмжээг бол яг тогтоож оруулж ирж байгаа. Тэгэхээр уул уурхайн салбар ялангуяа уул уурхайн экспорт давмгаалсан. Тэгээд гадна зах зээлээс үн хашны өөрчлөлтөөр бас эдийн засаг савладаг энэ улсуудын хувьд бол яг энэ тэнцвэржүүлсэн орлогын дээд хэмжээ, зарлагын дээд хэмжээ, тэнцвэржүүлсэн тэнцлийг бол тооцдог ийм жишг байгаа. Яг үүний дагуу төсвийн хүрээний одоо төсөөлөлтөөр энэ тооцооллыг хийж оруулж ирсэн байгаа. Таны асуусан үлдсэн задаргааны хувьд бол сангийн яамнаас одоо хариулах боломжтой. 8 номер нэмж хариулна. Гишүүний асуултанд хариулъя. Сангийн амтлаг жаргал. За хөрөнгө оруулалтуудын хувьд бол энэ жил улсын засгийн хөрөнгө оруулалтаар 738 төсөл хэрэгжиж байгаа. Үүний 296 нь бол шинээр хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтууд. Одоо яг шинээр хэрэгжүүлж байгаа хөрөнгө оруулалтуудын гэрээ байгуулах явц яг байгуулсан хувь бол 55% байгаа. За үлдсэн төсөл арга хэмжээ бол шилжих хөрөнгө оруулалтууд буюу энэ онд ихэнх нь дуусах. Энэ утгаараа одоо ихэнх гүйцэтгэл нь өмнөх онуудад гарцсан байна. За нийт одоо нэг төслийн гэрээний үнийн дүнгийн ер нь 85% нь бол бүтээн байгуулалт руу ордог зардал байдаг. Энэ 85% дотроо бол 43% нь бол материалын зардал байдаг. Тэгээд 43% дотроо мэдээж импортын хамаарал бол мэдээж өндөртэй. Тэгэхээр хөрөнгө оруулалтуудын хувьд бол төсвийн хуулийн шаардлагын дагуу шинээр сүүлийн жилүүд хэрэгж байгаа хөрөнгө оруулалтууд сүүлийн 2 жилийн шинжилтэн зураг төсөвтэй явж байгаа. Дээрэс нь яг энэ төсөв төртөг гэрээний үнийн дотор бол яг хувийн хвшил өөрөө эрсдлээ хариуцаад ашигын 15% явдаг.